аялал жуулчлалыг хөгжүүлэх үндэсний хурооны ээлжид хуралдаан болж, аялал жуулчлалын тухай хуулийн шинжилсэн найруулгын төслийг хэлэлцлээ. Хуулийн төсөлд аялал жуулчлалын үндсэн болон дагалдах үйлчилгээ, төр операторын үйлчилгээ, хил орчмын аялал жуулчлал, жуулчдын аюулгүй байдал болон жуулчдын татварын бүх сан олголт, аялал жуулчлалын сан, мэргэжлийн холбооны үйл ажиллагаа зэргийн талаар тусгаж байна. Хүний эрхийг хангах үндэсний хороор анхдугаар хуралдаанаа хийж, Монгол улс дахь хүний эрхийн өнөөгийн нөхцөл байдал цаашид авч хэрэгжүүлэх арга хэмжээний талаар ярилцлаа. Төрийн бүтээмжийн үндэсний хорооны анхдугаар хуралдаан боллоо. Төрийн үйлчлэгийг цахимд шилжүүлж, датанд суурилсан шийдвэр гаргалт, уян хатан ажиллах чадварыг нэвтрүүлснээр төрийн бүтээмж нэмэгдэж, авилга, хялгахуйц, хүнд суртлыг бууруулна гэж үзэж байна. Төрийн болон орон нутгийн өмчит компаниудын засаглалыг нээлттэй, улс төрийн амуудын санхүүжилтийг ил тод болгох зэрэг нь авилгын индексийг урагшлуулахад нөлөөлнө гэж үзэж байна. Аялал жуулчлалын тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөл засгийн газрын гишүүдийг саналаа өхийг үүрэг болголоо. За, аялал жуулчлалын салбарыг хөгжүүлэхэд хамгийн гол бидний барих бодлого бол аймаг орон нутгууд үзэсгэлэнт газруудын аялал жуулчлалын отгуудын төлөвлөлт зэргийг орон нутагт эрх мэдлийн шилжүүлж өгч замаар төлөвлөгөө тийм одоо аялал жуулчлалын маршрутыг бий болгох боломжуудыг орон нутагт эрхийг нь өгөх замаар шийдвэрлэе гэдэг ийм чиглэлийг барьж байгаа. За, дээр нь Монгол улсад ирсэн жуулчдад такс рефанд буюу татварын буцаа олголтыг өгдөг тогтолцоог нэвтрүүлэхээр энэ хуулийн төсөл тусгаж байгааг бас танилцуулсан. За, эцэст нь бид нар энэ агнуурын зах зээлийн салбарыг илүү их нээлттэй болгоё. Дотор байранд амьдарч байгаа суралцагч 3,000 төгрөгийн зардлаар өдрийн 3 удаагийн цай хоол иддэг. 2023 оны батлагдсан төслийн хүрээнд 1,300 төгрөгөөр нэмэгдүүлэн 4,300 төгрөг болгох боломж байгааг боловсрол шинжилгээ ухааны яамнаас танилцууллаа. Боловсролын зарим сургалтын байгууллагад суралцагчийн хоолны норматив зардлыг шийдвэрлэх боломжийг сангийн яамтай хамтран судалж, үе шаттай төсөвт тусган саналаа танилцуулахыг даалгалаа. Төрийн болон орон нутгийн өмчийн хөрөнгөөр бараа ажил үйлчлэгээ худалдан авах тухай хуулийн шинжилсэн найруулгын төслийг улсын хурлд өргөн мэдүүлэхээр боллоо. Хуулийн шинжилсэн найруулгад технологийн дэвшилт тулгуурлан хүний оролцоог 60% бууруулах, худалдан авах ажиллагааг цахим системээр зохион байгуулах, ил тод нээлттэй байдлыг нэмэгдүүлэх, бүрдүүлэх баримт бичгийг 70% бууруулах зэрэг эерэг үр дүн гарна гэж үзэж байна. Зохиогч, зохиогчийн эрх эзэмшигч нь тодорхойгүй бүтээлийг ашигласны төлбөрийг зохиогч, зохиогчийн эрх эзэмшигчид нөхөн олгох журмыг баталлаа. Ерөнхий сайд Оюун Эрдэнэ олон улсын оюутны эрхийн өдрөөр шинжилгээ ухааны технологийн эсэргүүлийн оюутнуудтай уулзлаа. Ерөнхий сайд нийгмийн эдийн засгийн нөхцөл байдал, шин сэргийлтийн бодлого, хөдөлмөрийн зах зээлийн эрэл хэрэгцээний талаар танилцуулж, оюутан залуусын санаа бодлыг сонсон ярилцлаа. Оюутнууд ихтэй сургуулиудыг хотоос нүүлэх, оюутны кампус байгуулах, олон улсын жишгт нийцсэн дотор байр тавилах, багш оюутнуудын хамтарч боловсруулсан төсөлд гарааны санхүүжилт олгох, ажлын байрны тоог нэмэгдүүлэх асуудлыг хөндөв. Зүүн бүсийн аялал жуулчлалын зөвлөгөөнд ерөнхий сайд Оюун Эрдэнэ оролцож 2023-2024 оныг Монголд зочлох жил болгон зарласантай холбоотойгоор авч хэрэгжүүлж буй бодлого, арга хэмжээний талаар танилцууллаа. Аялал жуулчлалын салбарт тулгунтсан асуудлыг шийдвэрлэхийн тулд эрх зүйн орчныг боловсронгуй болгож, төр, хувийн хөвшил хамтран нэгдсэн бодлогоор ажилласнаар үр дүнд хүрнэ гэж үзэж байна. Өнөөдөр аялал жуулчлалын зөвлөгөө болно гэдэг бол уул хатар нэмгэн экспортын хоёр дахь том гарцыг бид нэг хэлж байгаа гэсэн. 3 жилийн хугацаанд бид нар олон жил ярьсан одоо нэг бодит ажил хэрэг болох зүйлүү хамтдаа анхаарах ёстой. Зүүн гурван аймагт аялал жуулчлал хөгжих бүрэн боломжтой. Бичигт, хаврах, өлхөн бомтын бид бүтцийг сайжруулснаар жуулчин татах бол талын түмэн адуу, ганг нуурын чуулган, Сэцэн хааны ордон музей, Чингис хааны үеийн холбогдолтой түүхэн газруудад тушгилсан зогсолтнуудад аялагчдыг татах бүрэн боломжтой гэж үзэж байна.